Швейцчин бүсгүй Доминик Фишер. Робинсон гэгч назгүй залуу явуулдаг найз бүсгүйдээ чадвалсан ба учир нь түүнийг унтаж байхад нь галзуу найз бүсгүй нь өөрийнхөө нэрийг ган хутгаар биен дээр нь сийлж орхижээ. Blackpool-д Syndicate хэмээх шөнийн клуб танилцсан хос цогтууруулах ундаа болон масууруулах бодис маш их хэмжээгээр хэрэгэлсэн гин. Ингээд залуу өглөөс эртэл түүний баруун мөрөн дээр Доминик, зүүн мөрөн дээр нь олон тооны богино зураасууд, нуруунд дээр нь мөн 5 хушуу сэлсэн байж. Швейцчин бүсгүй хэлэхдээ Робинсон өөрөө үнийг хэлэхийг хүссэн гэсэн боловч Робинсон үгүйсгэсэн гин. Сонирхолтой нь Робинсон хитрхи их масуурсан байсан учраас цэрэг хүртлээр ямар ч өвдөлт мэдрээгүй бөгөөд тэрээр эмнэлэгт очиж өвчин намдаа харах хэмжээ авсан боловч харамсалтай нь мөнгөгүй учраас лазераар сорвио арилгуулах эмчилгээнд орж чадаагүй гин. Татьяна Бастс. Британий нэгэн үйлдвэрийн ажилтан Рикардо Моррис бэлгийн ажилдаа гайхалтай чадвартай нэгэн байсан ч юм уу? Эсвэл ямар нэгэн өөр шалтгаанаар хэн нэгэн түүнийг хутгалахад хүргэжээ. Тэрээр найз охин Татьянагаа хайж өөр хүүхэнтэй явуулах болсон хэдий ч Татьяна түүнгүйгээр амьдрч чадахгүй гэдгээ мэдэрч найз залуугаа үйлдвэр дээр байхад дагаж байгаад тарах үеийг нь тааруулж машин руу нүсрэн ороод түүнтэй загас наадуулахыг хүсэн бараг л хүчиндэг шахжээ. Угаасаа дургүй болсон найз залуу нь түүнийг хурдан далд орохыг хүссэн боловч уур бухимдал нь дээд зэгтээ хүрсэн Татьяна түүний бэлэг эрэхтэн тус газар нь хутгалаад ална хэмээн сүрдүүлсэн байна. Моррис азар машинаас гарч зогтсон бөгөөд хутгалуулсан хэсэгтээ оёо тавиулах хэрэгтэй болж харин түүний найз бүсгүй Татьяна 32 сар хоригдох ял авсан гин. Кира. Алик гэх энэхүү 22 настай залуу Киратай 2 жил гарan хамт амьдарсан бөгөөд нэгэн өдөр Кирагийн сэтгэл нь хөдөлж түүнд гэрлэх санал тавьдал Алик залууд татгалзаж анхны хүүхдийг нь төрүүлж өгсөн өмнөх эхнэртэйгээ буцаж нийлнэ хэмээн хэлжээ. Найз залуу нь түүнийг хаях гэж байгааг сонсоод түүний бэлэг эрэхтэн дэлбэрлэхээр шийдсэн бөгөөд Аликийг явах бэлтгэлээ хийж эхлэх үед Кира түүнтэй салтын сүүлийн оройн зог барихыг санал болгож залууц зөвшөөрөв. Маш сайхан оройн зог барьсны дараа тэр хоёр хоёулаа хатуу юм ууж залуу нам цогтож орхижээ. Тэр хооронд уурандаа шатсан бүсгүй түүнийг хүлээд бэлэг эрэхтэн дээр нь галын наадам хийдэг маш олон тооны жижиг тэсрэх байцуудыг тавьж байгаад дэлбэлж орхисон байна. Түүн дээр маш хурдан эмнэлгийн тусламж ирсэн боловч эмч нар Аликийн амийг аварч чадаагүй байна. Залуухан үзэсгэлэн бүсгүй Кристина Никол Понграт. Харин шувууханаар баян эр Уильям Херкенрейдрийн хөдөө байрлах нэгэн газар байсан бөгөөд азгүй явдал тохиолдолж цагдаа дуутахад хүрчээ. Учир нь юу вэ гэвэл найз залуу буюу хөгшин эр бүсгүйд гар хурж түүнийг зодсон, цогтөө бүсгүй маш ихэд уурлан түүнийг эргүүлээд хэмэх зодсон байна. Хөгшин эрч бас зүгээр байсангүй бололтой цагдаа нарыг ирэх үед хөгшин эр хамаг цусандаа хутгалдаж хөвтөж байсан бөгөөд найз бүсгүй мөн адил түүний хажуу талд ухаан алдаж унсан байж. Хөгшин эр нотлох баримтуудыг үгүйхийн бүсгүйг зодоогүй мэтээр харагдуулж чадсан байна. Бүсгүйг эмнэлэг тухайн орсныхоо дараа цогтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ Херкенрейдрийг зодсон гэдгийг хүлээн зөвшөөрсөн юм. Лиза Мэри Кокер. Лиза Мэри Кокер гэх 19 настай охин экс найз залуугийнхаа хурмин дээр урлаггүйж очилж орхийг зөвшөөрөөгүй хүлээн авагчийг лон болон сахлын тонгоор гаргаж ирэн сүрдүүлж хурмыг нь боснуулсныхаа дараа цагдаад баривчлагджээ. Шинэхэн хосууд хурмын ёслоо маш сайхан тэмдэглэж байтал гинтийн урлаггүй зочин ирхэн тэр. Хүргэн хүүгийн ээж нь үүдний хүлээн авагч хийж байсан бөгөөд ломоор түүнийг зохин дайрч оржээ. Дараа нь зодоон үрч бие биенийхээ өвснөөс дулгаалцсан эцэст нь Лиза Мэри түүнийг сахлын тонгоргоор зүсж орхиж цагдаа нар жуудалгүй ирж эмх замбраагүй байдлыг таслан зогсоож хүргэний ээжийг эмнэлэг рүү илгээсэн байна. Аимшигтай тэрээр гарандаа 16 удаа төсвөлсөн байж. Энэ хэрэг Лиза Мэри хүний биед ноцтой гэмтэл учруулсан гих үндслээр орон нутгийн шоронд илгээгдсэн байна. Трейси Дэвис. Хохирогч Кокхил гэгч 45 настай залуу энэхүү бүсгүйтэй зарын сонингийн танилцах булангийн тусламжтайгаар танилцаад маш аимшигтай байдлаар хилээ хазуулж бүр хилэн тас үзэрч газар унснаар харилцаан дуусгар болов. Эмч хэлэхдээ буцаад ойх нь халдварын аюултай учраас үлдсэн амьдралдаа хилнийхээ 3/1 байхгүйгээр өнгөрөөхөөс өөр аргагүй болсныг түүнд дуулгасан байна. Хэрэг явдлын өмнө тэд танилцаад супермаркет орон 2 лон хайрах болон хоол хүнс аваад дараа нь тэд паб орж жаал суужээ. Пабаас гараад тэр Кокхилийн гэрт очихоор болов.
Гэтэл бүсгүй өөрийн хүүхэдтэй болгочийн хүсэл мөрөөдөлтэй. Мөн хүүхэдтэй болж чаддаггүйгээсээ болоод гинэд бухимдан ууралжээ. Харин Кок хэлийг тайвшруулан Франц маягаар үнсэлцэх үед хэлийг нь тас газаж орхисон байна.